Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн гадраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх асуудлыг хууль зүйн байнгын хороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцээд дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Монгол Улсын их хурл зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг 2006 онд баталсан бөгөөд өнгөрсөн хугацаанд зохицуулах харилцаа өөрчлөгдсөн төдийгүй зохиогчийн эрхийн салбарт гарч байгаа өөрчлөлт шинжилтийг тусгах зохиогч, эрх эзэмшигч, тоглогч, уран бүтээлч, панорам бүтээгч, өргөн нэвтрүүлгийн байгууллага, олон сувг дамжуулагчийн эрх үүрэгтэй холбоотой зохицуултыг тодорхой болгох, дуу авиа бүхий дүрс бүтээлийн зохиогчийн эрхийн асуудлыг зохицуулах компьютерийн програм зохиогч болон мэдээллийн сангийн зохиогчийн эрхийн зохицуултыг шинээр нэмэх, олон улсын нийтлэг жишиг тулгуурлан бүтээл ашиглуулах хэлбэр, нөхцөлийг наривчлан тодорхойлох, хэвлэн нийтлэгдсэн бүтээлийг хараагүй, харааны бэрхшээлтэй, эсвэл хэвлэмэл бүтээл унших бэрхшээлтэй хүмүүст зориулан хуулбарлах зэрэг зохицуултыг тусган зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай шинжилсэн найруулах хуулийн төслийг боловсруулсан байна. Байнга орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Б. Инх Амгалан Монгол үндэстний ардын урлагийн төрөл болох ардын дуу бүжиг, үлгэр домог, туйл, өв соёлыг болон гадаад улсад зохиогчийн эрх зөрчигдсөн тохиолдолд сэргээн эдлүүлэх асуудал төсөл туссан талаар асуулт асууж хариулт авсан болно. Зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай оюуны өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжсэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэр зөхийг хүсэж байна. Анхаарал татсан баярлалаа.